Тэгээ өнөөдөр өглөө эртхэн босоод бит хоёрын сүүлийн өдөр одоо эндээс 9 цагийн үед элчингийнхэн маань бит хоёрыг ирж аваад эндээс нэг 200 гаруй км юм уу да. Нэг 2 цаг хагас 3 цаг явна гэж байгаа шиг байна. Виналас гэдэг газар руу явна. Хот юм уу, газрын нэр юм уу би одоо сайн мэдэхгүй бодвол газрын нэр юм шиг байгаа. Тэгээд их алдартай газар гинэ. Ялангуяа Фидел Кастрогийн өөрийнх нь хамгийн дуртай тэр дундаа Кубын хамгийн үзэсгэлэнтэй байгальтай. За хамгийн чухал бит хоёрын зоригч байгаа зүйл бол хар тамхи хамгийн чухал бит хоёрын зоригч байгаа зүйл бол навчин тамхины одоо хамгийн том плантац байдаг. Дээрээс нь хамгийн үнэтэй одоо бодвол эдгийнх Кохиба гэх л байдаг үү. Навчин тамхи тариалангийн талбай гинэ. Үнэхээр Куб улс гэдэг бол сайхан улс юм байна. Та бүхнийг бас ирээрээ үзээрээ нэг удаа ирээд үзэхэд бол үнэхээр цаг хугацаа ухарсан мэт гайхамшигтай мэдрэмж төрнө. Хүмүүс нь маш сайхан найрсаг, урайланхай ийм хүмүүс байдгийн байна. За ингээ хэдүүлээ явж навчин тамхины түүхийг судалцгаая. За ганхуу ямар хуу байна? Энэ бас их гоё газар юм аа. Үнэхээр Фидел Кастрогийн хамгийн их дуртай газруудад нэг гэсэн үний юм байна. Байгалийн тогтолцсон юм. Куб ч нэг тийм далаа эргээр ингээд нэг тийм хавтгай газар юм байх гэж ойлгосон ч үгүй юм байна. Үнэхээр уул устай, уул нуруутай, хад чулуутай үнэхээр юм гоё газар байна. Энэ бол нэрээ. Тэгээд миний ойлгосоор бол энэ хадууд нэг тийм огцом гоё тэгшхэн 90 градус одоо нөгөө хатанд авирдаг rock climbers доостой жинхэнэ paradise энэ дэрүүлүүдээс үнэхээр гоё газар байна. Тэгээд дэлхийн хөгжлийг харуулсан ийм зургийн том хадан дээр зурсан юм байна л та. Дэлхийн ертөнц яаж үүссэн, жижиг шивжин амьтнуудаас агуулдаг тэгэл динозаврууд яваад ингээл хамгийн сүүлд нь хүн бий болоод тэгэл хүн төгсөөл дэлхийн сөнөөл гэнэ. Ерөнхийдөө тийм evolution харуулж байгаа зүйл юм байна. Гэтэ ирж үзэх ёстой газруудын нэг бол яавч юм уу юм байна. Бид хоёр явсаар байгаа тэр нэг туристуудад зориулсан том зочид буудлал байна. Бас туристууд энд бас нэлээд буудаг юм шиг байна. Тэндээс юм давцсан тавьсан. Давцангаас айгүй гоё viewтэй. Энэ уул хад бүх юм ингээ хардаг. Тэгээд цаг агаарчсан бид хоёрыг маш ивэлээ. Бас нааша сая замд орж ирсэн чинь нөгөө л амар бороо чинь бас орсон. Найд автобусаас буунгууд бороо алга болчих юм. Тэгээ миний нэг багийн хэлдэг шиг би бол бас сайн л уншдаг юм байна. Одоо бид хоёрыг буцахад айгүй л бороо орно. Явжлаа. Хамгийн хөл өчгөн гүүхэд бас гоё юм байна. Энд хөдөр биш өгдөө болгон гүүтэй гоё. Day 2. Day 3. Many months later. Хөл нүцгэн гоохт үнэхээр гоё юм те. Яа, янзаа гоё. Хөл шууд амарч шít. Үнэхээр ингээ ийм газар одоо нэр юм урахгүй гэж хажил. Мэдгүй одоо жил хичнээн урагц авдаг юм ерөөсөө ингээ өдөрт хідэнч бороо ордог. 5 6 бороо ороод нар гараад, бороо ороод нар гараад. Үнэхээр гайхамшигтай юм аа. Хүмүүс нь бол жоохон залхуу дадсан талдаа юм байна. Гэтэ одоо энэ айхтар наранд бас тийм байхаас ч аргагүй ч байдаг юм болов. Гэтэ дажгүй байна гоё байна. Манайхаа эрцгээгээрээ Кубд.